Temu haul under 20 гэдэг. Хол авсан. Хөөрхөн 20 мянга гэхэд бүр ёстой хөөрхөн. Дараагийн нь болохоор ийм эмэг згсэн улаан юбок гэдэг байхгүй. Тэрэн дээр өмсөөл хөрх юм уу гэж бодоод нэг pure материалтай. Дараагийнх нь болохоор ийм харуулсан юбок. Тэг хөрхөн байгаад яг гой зун шиг цагираг биш тийм хатгууртай. Тэ энэ маш хөөрхөн. Альбер хэсэгт байгаа кодоор та бас эднэрийг тавах боломжтой шүү дээ. Мэрвэхэтэй юм. Ээ ч тийм хартал мөртлөөтэй. Дүш хитгээтэй юм байна. Гэт гэт. Тэмүүгийн нөгөө нэг кодоор авах боломжтой бэлнүүдэд нь энэ юмнууд баг бүгд байсан. Оо. Яг 3 цалц юм шиг харж байсан те. Үлт гэмэг байсан. Оо энэ бүр ямар хөөрхөн юм бэ нартай. Усны тусал шиг. Гэтэ зүйлт нь илүү гоё юм байна. Сэнж. Тийм шил мангар. Тэ ганхан ганга энийг мэдгүй мэн. Та нарын бодлоор миний авсан юмнуудаас аль нь хөөрхөн юм шиг санагдчихээн. Комментээр хаваалцаарай. Санал бодлоо чинь сонсъё. Bye.